За, би дуудуулнаа. Одоо за байж байгаа. За, болцгаая. Би бидний хүүхэд хөгжил, хүүхэд хүүхэд хөгжилтэй хүүхэд гэдэг дүү. Манай ангийн хүүхдүүд маш хөгжилтэй. Ялангуяа Тэмүүлэн бүр хөгжилтэй. Я я я я я я я гэд бүжиглээд яваад байна. Тэгээд би одоо яах вэ? Бай та та та. Одоо нэг болно гинэ. Миний захиасан дуу бол бидний сэтгэл гэдэг нэртэй дуу. Хүүхэд Дугаа л да. Бидний сэтгэл. Нүгд болох уу? Мэлний. Зогсооч да. Тэбэж арай манайс дуугалахгүй байна. За, би дуугаа өөрчлөлөө. Миний дуу бол тусч хүүхдүүд гэдэг нэртэй дуу. Тусч хүүхдүүд. Намайг унахад миний найзууд намайг татаж босгодог. Тимээ тимээ, энэ бол тусч хүүхдүүд. Тимээ тимээ, тимээ тимээ, энэ бол тусч хүүхдүүд. Би гэртээ би хичээлээсээ дараа гэртээ очлоо. Би дараа нь унтлаа. Би өглөө нь хичээлдээ явлаа. Тэгээд би Тэгээд би найзуудтайгаа тоглолоо. Хичээлээ хийлээ, би өдөржин надад тоглоог. Тимээ тимээ, тимээ тимээ, энэ бол тусч хүүхдүүд. За, туслаа, баяртай. Ой, одоо би нэг дуу дуулчих үү? Дуудуулнаа. Хүүхэд нас хүүхэд сэтгэл, хүүхдийн сэтгэл гэдэг дуу. Хүүхдийн сэтгэл чинь шал. Би өглөө бослоо. Би жоохон юм бодгоо мартжээ. Одоо яах вэ? Одоо яах вэ? Би нэг л юм мартаж бай. Тийм ээ. Өнөөдөр хичээл уншдээ. Ямар мэдрэл толгой вэ? Юу Дуусчлаа. Юу жарсангүй. Одоо яах вэ? За за. Баярлалаа. Like, subscribe.